Өглөөний мэнд дахиад үргэлж үзэгчтэй бид төхөн хүүхдийн одоо асаргааны тухай сурвалжлагыг үзэж та бүхэндээ хүргэлээ. За бага насны яриа хүүхдүүдийг та бүхэн эрүүл мэндийн эмчийн зөвлөгөөний одоо зааврын дагуу бас асарч зөвлөж анхаарахыг өглөө хөтөлбөр үзэж та бүхэндээ зөвлөж байна. За үргэлжлүүлэн энэ сэдвийн хүрээнд за мөн одоо хүүхдийн сэдвийн хүрээнд студид бид төхөн зочныг урьсан байгаа. За 7 хоног болгоны 2 дахь өдөр хүүхдийн зохиолч, судлаач Найгалмаа студид ирж хүүхдийн тухай одоо үзэж та бүхэнтэйгээ ярилцдаг. Өнөөдөр бид төхөн хамтдаа студид зочноо урьж бага насны хүүхдийн айдсын тухай ярилцах гэж байгаа. За тэгэхээр та өглөөний мэнд төргий. Сайн уу, сайхан амарлаа. За бага насны хүүхдийн айдсын тухай ярих хэрэг бас зарим одоо эцэг эхчүүдэд сонирн байж магадгүй юм тий. Одоо хүүхдийн нэг гадны нөлөөнөөс айдс очихноос биш сэтгэлзүйн хувьд ч юм уу тийм айдс байдгүйгүй юу гэдэг дээр эргэлздэг байж магадгүй. Тэгвэл энэ бол маш онцгой чухал сэдэв тийм ээ. Тийм яг үнэ. Гадны нөлөөтэй гэхээр дуу чимээс ч юм уу тий хин нэгэн айлгах зочих тиймэрхүү юмнаас бага насны хүүхдүүд бол мэдээж айн тий айцыг мэдэрч байгаа. Гэхдээ өөрөө нөгөө дотроо бодоод айж байгаа айц нь болохоор зэрэг хүүхдэд нэг наснаас эхлээд илэрдэм байнал та. Жишээлбэл одоо нэг настай хүүхдүүд бол ганцаараа үлдгээс аягүй их айдаг. Тэ ганцаараа үлдгээс ээжээсээ холтгоос их айдаг байна. Тэгэд хүүхдүүдийн ер нь бол нэг 44%, охтуудын 32% нь ерөнхийдөө ганцаараа үлдгээс айдаг гэдэг тийм судалгаа байдаг юм байна. За тэгэд хоёр настай болоод ирэхээр зэрэг арай нөгөө нэг танин мэдхүүн орчин тойрноо танин мэдх юм ихсээд байгаа шүү дээ тий. Хүүхэд хөлт орсноосо эхлээд илүү танин мэдхүү хүрээнд хөгжөөд илүү их өргөн хүрээтэй хөгжиж эхэлдэг. За энэ наснд болохоор зэрэг хүүхдүүд одоо өвдөхөөс, тариулахаас за нөгөө ээж аавын нөлөөтэйгээр бас нөгөө эмчнэрээс хайдаг, эмчээс цагаан халааттай, эмчээс айл тариулж шүү гэд. Энд бүхэн нөгөө вакцины гэдэг настай нь холбоотой байх тийм. Тэгээд нөгөө илүү их өвдөлтийг мэдрээд байгаа хгүй хүүхэд өөрөө бие дээр. Тэгэхээр зэрэг эднэрээс их айгаад эхэлдэг. За тэгээд 3 настай болоод ирэхээр зэрэг харанхуугаас их айдаг. Харанхууд ганцаараа үлдэх, харанхууд ганцаараа одоо өрөөндөө хонхоос ч юм уу тийм. Иймэрхүү зүйлээс айгаад эхэлдэг. Тэгэхээр ээж аваад маань хүүхдийнхээ энэ айцыг яаж одоо нөгөө нэг дарах вэ? Яаж ингэдэг нөгөө нэг юм газар ахуулахгүйгээр орхих вэ яах вэ гэхээр хүүхдтэйгээ болж өгвөл айгүй сайн хамт байх хэрэгтэй. А тэгээ бас за жишээлбэл тустай өрөө дунтуулдаг ч юм уу ийм тохиолдолд хүүхдийнхээ өрөөний хаалгыг нөгөө ээж аваад мэн за одоо унт гэж хаачдаг шүү дээ. Тихгүүгээр өрөөнийх нь хаалгыг онгорхоо орхих. Тэгээд өөрийнхөө нөгөө нэг одоо унтж байгаа орыг хүүхдтэй ингэдэг хүүхдийнхээ орны чиглэлээс одоо харах тухайц тийм байрлалд ороо тавих ч гэх мэтчлэн. Иймэрхүү байдлаар одоо айцыг нь баг багаар арилгаж яах нь. Тэгээд зарим ээж аваад маань ингээд хүүхдээ бас нөгөө үгээрээ их айлгадаг. Энэ нь бас айц төгшөрийг хүүхдэд бий болгоод өгдөг. Жишээлбэл одоо чамайг мангас төгөн шүү. Уулахгүй бол тгий шүү. Гэ унтахгүй бол тгий шүү гэдэг юм. Илдэв дуу аваа нөгөө нэг хүүхдэд харагдахгүйгээр нохоо хуцах ч юм уу. Айдаг амтных нь юугаар авигийн дуурах ч юм уу те. Одоо муур шиг дуграал нохоо шиг ингээл чанга чанга хуцаад ч юм уу эсвэл ингээл мангас ирж ийн чамааг унтахгүй бол авна гэж юм гэдэг ч юм уу эсвэл одоо цагтаад өгнө шүү гэх мэтчлэнгээр юм бодит өөрийнх нь айц айгаад идэх зүйлийг тий хэлээд тэгээд айцт нь их нөлөөлөд өгдөг. Тэгэхээр хүүхэд өөрөө бүр нөгөө нэг төгшөрийн байдалд очдөг байна. Тэгэхээр хүүхдийн энэ айцыг эцэг эхчүүд маань өөрсдөө бас бий болгоод өгдөг байна. Тий өөрсдөө үгээрээ үйлдэлээрээ бий болгоод өгдөг байна. Тэгээ бас нөгөө жишээ амьдрал дээр айгүй их байдаг. А чи унэн шүү. Чи төлөгдөн шүү. Наадах чи хагарын шүү гэл одоо нөгөө томчуудын аюулгүйгийн хүүхдээ аюулгүй байдлаас нь хамгаалах үүднээс нөгөө сэргийлж хилээд байгаа өгнүүд нь хүүхдэд маш их айцыг авчирдаг юм. Тэгээд өөртөө ихтгэлгүй өөрийнхөө хий гэсэн үйлдэлийг хийч чадахгүй болчихдог. Энэ нь өөрөө хүүхдэд бас айц төгшөрийг бий болгоод өгдөг. Би энийг ингэч юм бол тэх юм болов уу гэдэг ингээд юм химэл айцсан тий үр дагаврын бодоод нэрээ түлэгдэх юм болов уу тий тэгээд юм нүн ахын хэрэглээний зөвлүүдээс айцсийн нүрэлийг томруулад байдаг. Жишээлбэл бид нар амьдрал дээр энэ дүнд хүрэх юм уу магадгүй нөгөө халуун буцалсан усны юмс гаднаас нь барих гэдэг бол нэг талаасаа хүүхэд тэрийг мэдэрчээж айцсан дарагдана. Түүнээс ш айгаал айх юм бол тэрэнд хүрэхгүй магадгүй айж байгаа үедээ хүрэхт нь одоо нөгөө нэг юм биеийнх нь байдал нь те чичрэг ч юм уу тиймэрхүү байдлаар ингээд бүр их нөгөө эрсдлийн бий болгоод өгдөг. Тэгэхээр ээж аваад минь энийг аягуулсан анхаарах хэрэгтэй. Үгээрээ үйлдэлээрээ хүүхдээ айлгаж болохгүй нэ. Тэгэхээр бага насны хүүхдэд бол эцэг ихэл одоо ганц бүх зүйлийн зааж сургаж байгаа хүмүүс биш үү? Тэгэхээр ээж аваа хүүхэд орохгүй байхын аргагүй. А тэгвэл яг одоо таны саяны ярьсанчлан энэ байдлаар хүүхдэд айлгаад
хүмүүж үлдсэн бол ирээдүй тэр хүүхдийн ирээдүй бас яах юм бол тэр хүүхэд яг яагаад аимхаа болдог ч юм уу те энэ шалтгаануудыг бол эцэгчүүд тавьж өгөөд шүү дээ. Тэгвэл эргээд бас хүүхдээ нийгэмтэй харилцах за тэр өөртөө ихтгэлтэй байдлыг суулгахын тулд ямар одоо хамтлаг харилцаа бий болох хэрэгтэй. Хэрвээ та нийгэмд хүүхдээ ингээд төгшөөрийн байдалтай айцсан байдалтай болгоцсон бол тэр байдлаас нь гарахын тулд хэрвээ та ингээд энэ бас айцсыг нь хэмжээг мэдчихэж байгаа шүү дээ те а бүр таны мэдлээс хитэрсэн байх юм бол та мэрэгжлийн сэтгэл зүйчд хандаад энэ айцсийн хүн дээр засал тийм мэрэгжлийн сэтгэл зүйчтэй сэтгэл засал хийх хэрэгтэй сэтгэлийн эмчэд үзүүлэх хэрэгтэй бүр айсаар ороод ямар нэгэн байдлаас нөгөө харилцаанаас өөрөөгээ тусгаарлалцсан тийм хүмүүс байгаад байдаг а бүр бага наснд бол харьцангуй гайгүй л дээ тэгэхээр та нэг айдаг үлгэрийн баатартай үлгэрийг ч юм уу ярьж өгөхгүй байх нь унтгах цагаа үед нь тийм хитрхи оо хүнд дуу чимээтэй зүйлийг үзүүлэхгүй байх хэрэгтэй. За тэгээд жоохон том болоод ирэхээр энэ зэрэг тийм нөгөө нэг жишээлбэл оо харанхуугаас айдаг хүүхдүүд аюул их байдаг тийм учраас нөгөө хүүхдүүдээ зааста харанхуу өрөөнд оролдог шүү тэгээ шүү ялангуяа цэцэрлэгийн багш нар ч юм уу тийм хүүхдгийг тийм харанхуу өрөөнд тийм ганцаар ингийн үлдэн гээд хүүхдээ айдаг зүйлээр нь барьцаалж өгөнд оруулах шаардлага тавиад байдаг. Энэ байдлаа бас болох хэрэгтэй. Тэгээ хэрвээ харанхуугаас хүүхд чи айдаг бол оройд үдшээр тий автай нээжтэй хамт өөрсдөө дагуулад гадаа гарах хэрэгтэй. Харанхууд бол яг адилхан тий одоо хүүхдийнхээ яг сэтгэл зүйд тохирсон тийм яриагаар харанхуун айцсыг арилгаж болох нь. Харанхууд од байдаг, нар байдаг, сар байдаг. Харанхууд яг л адилхан байгаль дэлхийн бүх юмнууд бас байдаг. Гэтэ тэд нар одоо амьтад унтж байдаг, хүмүүс унтж амарж байдаг. А хүмүүсийг тайван амгалан унтуулхад ийм их гоё од гардыг байна, нар сар гардыг байна гэдгийг нь яг өөрөө нөгөө харанхуйн нөхцөлийг хамт туулаад ярьж өгнө. Тэгээ харанхуй өрөөнд хамт орох нь байна тий. Айжвэл тэрээд ор. Тэгээд харанхуй дотор ингээд баг багаар тасгаж тэр нөгөө айцыг арилгах нь байна. Ээж аваад гэр дотроо. За тэгээд нэг 5-7 настай хүүхдүүд бас нөгөө үхлээс их айдаг. Хин нэг нь байхгүй болчихоё гэдгээс бас ургуулм бодож их айдаг. Энэ нь нөгөө үзэж байгаа кино ч юм уу тий. Аав ээж ярьсан үлгэр ч юм уу тэгээ одоо нөгөө жишээлбэл үлгэр гээл дахин дуртагаар хөхөө шууны үлгэр дээр ярдэ шүү дээ. Ээж нь ингээл хаяа өгөнд орохгүйгээс болоод ээж нь хаяа явчлаа гэж бид нар нөгөө хүүхдээ өгөндөө оруулахын тулд яриад байгаа юм. Гэтэл тэндээс хүүхэд өөрөө аа би ээж аваахаа өгөнд орох ёстой юм байна гэдгийг ойлгохосоо илүүтэйгээр хаяа явчих юм байна гэдэг айцсан л байгаад байдаг. Ээж минь хөхөө болоод нисээ явчих вэ гэдэг тэр бодит зүйл хийсвэр зүйл хоёрыг ялгааг баг насандаа мэдрэхгүй байгаад байгаа шүү дээ тий. Тэр ялгаан дээр л хүүхэд маш их айцтай байгаад байгаа байхгүй. Тэгэд энэ айц чинь ингээд том болох тусам нь хүүхдийн сэтгэл зүйд санаанд нь байгаад байна. Тийм учраас багт нь болжгүй л айлахгүй байх хэрэгтэй. Хэрвээ та ингээд айлгаж өсгсөн бол энэ айцыг баг багаар нь өөрийнхөө хэмжээнд засах нь байна. Өөрийнхөө хэмжээнд засч чадахгүй бол мэрэгжлийн сэтгэл зүйчд хандах нь байна. 5-6 насны хүүхдүүд одоо цэцэрлэгийн насаа дулсаад сургуульд орно. Тэгэхээр ер нь яг цэцэрлэгт бол нөгөө хүмүүстэй харилцаа, нийгмийн харилцаа тодорхой хэмжээгээр ордож байгаа. Сургуульд ороод эхлэхээр бие даах байдал, өөрөө өөрийгөө хянах, зам мөн дээрээс нь одоо ухамсар, сэтгэл зүйн хувьд бас төлөвшөөд ирсэн учраас бас яг тийм төлөвшөж байгаа хүүхдүүдтэй харилцаж эхлэхээр тийм ээ. Бас нөгөө нэг өөрийнхөө ертөнцийг голгохч байдаг юм уу? Эсвэл өөрийнхөө нөгөө бусдаас хамааралтай гэдгээ хит хамааралтай байж байгаа нөгөө нэг тийм олон нийтийн дунд орохоор өөрөө өөртөө байтгэлгүй болох байдаг юм уу? Ийм бас айцсууд гардаг бах тийм ээ. Тэгвэл яг ингээд сургуульд орж байгаа хүүхдүүдийн сэтгэл зүйн одоо айц нь ямар байдгийг мөн өвөн дээр эцэгчүүд яаж анхаарвал зүгээр байдаг вэ? Тий, сургуульд орохоор яг юм уу эцэгчүүд маань бас амьдрал дээрээ тэгээд байдаг. Багшаар нэх айлгадаг. Багш чийл нь багш чин загнана гэд ингээд багш хүүхэд хоёрын хооронд дунд тийм аюух зайгийн эцэг эхчүүд тавьчих. Ясаа яа тийм гэдэг шиг тийм багш аймар юм байна гэд. Тэгээ гítэл хүүхэд багштай багшийнхаа үгийг сонсдог, багшаа хүндэлдэг, багшийнхаа бүх юмыг зөв гэж бодож орж байгаа тэр үе дээр маш их зүйлийг багшаасаа үлгэр дүүрэл бол суралцдаг. Тийм учраас эцэг эхчүүд багшаар нэг дуурт айлгаж болохгүй байт. А тэгээд нөгөө нэг багаас нь тавьсан тэр одоо бидний одоо магадгүй айлын ганц хүүхэд байлаа гэж бодоход эцэг эхчүүд маш их нөгөө нэг хит анхаарал бөөцөлд дунд байлгаж агаад тэгээд нөгөө хүүхэд чинь за одоо нэгдүгээр ангид орчлоо. За одоо ингээд бие даах болчлоо гэж бодож итэл бие даах нас маань аль бүр бага наснд нь хүүхэдд суудсан байх байдаг. Сэтгэл зүйн хувьд. Тэгэхээр нөгөөний үл итгэх наснд нь л тэр итгэлийн мэдрэмжийг өгөхгүй бол эн чинь нөгөөний ингээд хойш хойшд үр дагавар нь маш муу байхгүй. Тийм учраас баг дээр нь л маш сайн анхаарах хэрэгтэй. Нэгэн та өөртөө итгэх итгэлийн бий болгож чадаагүй нэгдүгээр ангид өгч байгаа бол харин одоо
та тэрийн засаж залруулах хэрэгтэй. Өөрт нь баг баг ч гэсэн өөрийнх нь хийж чадах ажлыг даалгах хэрэгтэй. А тэгээ хэрвээ хийж чадахгүй байгаа бол энэ хүүхдийн буруу ш, таны буруу. Та хүүхдэд яаж өсгсөн бэ? Тэр чинь хүүхдэд төр илрээд байгаа. Түүнээсээш хүүхэд тусдаа нэг зүйл болчоод та ингээд бурууг нь олж хардаг шүүмжлэгч биш байхгүй. Тэгэхээр энэ талаас нь эцэгчүүд манд бас анхаарах хэрэгтэй. За тэгээд ер нь бол нэг юм удаан гэр одоо гэр бүл болоод утцсан тэгээд одоо хожуу хүүхэд гаргасан гэдэг англилд орцсон одоо тий 30-аас 35 нас орчим анхныхаа хүүхдийг төрүүлсэн ээж аваад бас хитрхи их хүүхдтэй нөгөө нэг анхаарад байдаг. Ямар нэгэн байдлаар өөрсд нь сэтгэл зүйн төвшөр байгаад байдаг тий. За одоо яачвал за ангич болов өвдчих болов гэл ингээл юм болгоноос найгаад байдаг. Энэ айдас маань хүүхдэд одоо шууд халдварлагдав. Ээжийн айдас шууд халдварлагдав. За баярлалаа. Энэ бол одоо маш том өргөн сэдэв. Тэгэл ялангуяа одоо бага насны хүүхдүүдтэй хүн бүхний бас дотоороо бодож тунгааж явдаг юм сэдэв байгаа. Тэгэхээр бид төхөө өнөөдөр өглөө студиэд зочлоор хүүхдийн судлаач, зохиолч Найгалмаа Гурж, за хүүхдийн одоо бага насны хүүхдийн айдсын тухай ярилцлаа. Тэгээд урилгын маань хүлээ авч 7 хоног болгон үзэж хэрэгтэй мэдээлэл өгдөг танд баярлалаа. Таны 7 хоногийн ажил амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа.